Оройн төргийн үзэгчтэй зочны цаг хөтөлбөр эхэлж байна. Энэ удаагийн зочноор студид улсын их хурлын гишүүн Л.Болд хүрэлцэн ирсэн байна. Оройн төргийн танд. За сайн байцгаана уу? Оройн мэнд. За баярлалаа. Тэгэхээр Тагнуулын ерхий газрын дарга асан одоо бол бүгд найрамд Солонгос улсад суух элчин сайдаар томилогдоод байгаа хурцтай холбоотой асуудал нэлээд одоо ирж авлаа. За яг үүнтэй холбоотойгоор нээлттэй сонсгол зохион байгуулъя гэж улсын их хурлын нэр бүхий гишүүн буюу Батцандан гишүүн данаар санал гаргасан боловч нээлттэй сонсгол болсонгүй харин нээлттэй хилцүүлэг өнгөрсөн 7 хоногт болж өнгөрлөө. Сонсголоос юугаараа ялгаатай нээлттэй хилцүүлэг байваа гэдгийг эхлээд та тайлбарлаад өгөөч. Тэгээ яг нээлттэй сонсголтын тухай хууль гэдэг бол өөрөө бол их хурлын яг бүтцтэй багтаж үйл ажиллагаа хэрэгждэг. За ингэснээрээ бол одоо яг одоо нэг ёсны бүр их хурлын албан ёсны альва нэг асуудлаар одоо шийдвэр гаргаж чиглэл өгж холбогдох төрийн байгууллагууд нь ирж мэдээлэл өгч тийм ээ. Энэ бол маш тийм ойлгомжтой нийтийн өмнө одоо олон асуудлыг тодорхой болгосон юм чухал одоо их хурлын бас нэг үйл ажиллагааны хэлбэр л дээ. Тэгээ их хурлын 22 гишүүн хуулийн дагуу шаардлага тавьсан. Тэгэхэд бол маш тийм жижигхэн шалтгаар тийм ээ. Одоо тамгын газраас юу гэдэг нь гэхээр яг энийг одоо зохион байгуулах асуудал нь бол тийм зохицуулсан журам байхгүй байна гэдэг. Тийм зөв шалтгаал гэж харагдаж байгаа юм л да. Энийг бол угаасаа асуудал нь байна, хүн нь байна ингээд гишүүд байж гэн ингээд асуудлаа тавиад ингээд хэвцүүлээ явахад бол болохгүй зүйл байхгүй. Гэхдээ бол энийг бол үнэхээр явуулахгүй байх сонирхол бол дамгааллаа. Тэгээ нийтдээ бол сар орчим янз бүрийн шалтгаар ингэж хойшлуусаар тэгээ эцэст бол сүүлдээ бид аюулгүй гадаад байнгын хоорондын ажлыг гаргаад за ерөөсө тэр хуулийн дагуу нээлттэй сонсгол болдгоо болвол тэгвэл байнгын орооны нээлттэй хэлцүүлгийг энэ олон иргэдийн өргөдөл ирсэн байна. Өргөдлийн байнгын ороонд бас тийм болцоо бий л дээ. Тэгээ өргөдлийн байнгын ороо хуралдаад олонхороо шийдээд шууд хийж болох юм байна. Тэгтэл бол өргөдлийн байнгын орооны эрчим бүрдэхгүй. Эрчим бүрдэхгүй сонсгол хийхлээр 990-ны гар хэсэг тэрүүхэн хугацаанд дорн цуглуулна гэхээр бас бэрхшээл үүсэж штэ тийм ээ. Ингээд иймэрхүү техникийн шалтгаанаар хойшсоор байгаа. Тэгээд аргагүй ихэнд бол ингээ хүчээр томилгоо нь явахгүй байдаг. Тэгээд их хурлыг тийм одоо залхаан цэвэрлүүлэх нөхцөл байдалд оруулж байгаа томилгоо явуулаа л да. Тэгээд тэрнтэй одоо зэрэгцээд за тэгвэл ядаж одоо энэ нэр бүхий гишүүд нээлттэй сонсгол зарлая гэх тийм ээ. Гишүүдийн сонсгол. Энэ бол бүтцийн байгууллага биш учраас янз бүрийн тогтоож шийдвэр гарахгүй л дээ. Гэхдээ санал дүгнэлт бол гарна. Бид нар тэгээд санал дүгнэлтээ гаргаад өнөөдрөө бүх гишүүд гар ивсэн зураад ингээд одоо Монгол улсын төрийн 3 өндөрлөг тэгээд холбогдох байгууллага, хэвлэл мэдээллийн байгууллагууд ингээд бид бүгд өгчтөө. Тэгээд энэ дотор бол нээлттэй сонсгол дээр яригдсан бүх асуудлуудыг одоо ингээд яг төрийн албан ёсны одоо хэрэг бүрдэлт болоод явчихж байгаа тийм ээ. Тэр чинь зүгээр одоо иргэд ирээд нэг юм ярьдаг. Тэгэл одоо архивд хийдэг зүйл биш л дээ. Яг иргэн бүр тодорхой их ашгаа одоо хөндөгдсөн, зөрчигдсөн. Үнэхээр зовлон жаргалаа хуваалцаж төртөг байраад. Харамсалтай нөгөө танхимд бол хаалттай тэр хүмүүсийн яриад байгаа тэрний төвшчийг бол хаалттай шууд одоо хэлцүүлэггүй томилж ийн л да тийм ээ. Энэ л өөрөө өнөөдөр бий болсон Монголын төрийн дүр зураг, нүр царай харагдлаа л да. Нээлттэй хэлэлцүүлэг дээр юу яригдсан тухай яриа. Бид сурвалжлаад мэдээ хүргэсэн. Фэйсбүүкээр зарим хүмүүс харсан бах. Юу яригдсан тухай? Та юу яригдсанаас нь хичнээн иргэн ямар санал ярьсан тухайгаас нь бас хэл. Тэг яг хоёр чиглэлийн асуудал байгаа. Яг тодорхой их хурлын гишүүдийг одоо яг өөрсдийн шүүмжлэлээ гэдэг ингээд тодорхой их хурлын гишүүдийг гүтгсэн, доромжилсан, дайрсан асуудлууд бий. Тэг их хурлын гишүүдийн асуудал тустай юм аа. Тэр бол бүтцийн байгууллагууд тусгай хяналтын дэд тараад ирээд яриад шийдвэр гаргах. Тэгээ өөрснөө шүүхэрч бид хандж байгаа тийм ээ. Тэг энэ бол ингээд тустай явчихж байгаа. Яг иргэдээс бол ингээд олон арга өргөдөл ирчээд байгаа. Одоо үнэхээр тийм ээ энэ хүний өмнөх хийж исэн үйл ажиллагаатай холбогдуулаад Монгол төр нэг шийдвэр эргэж харах юм шүү тийм ээ. Биднэрт тийм ээ одоо уучлалт замаар ч юм уу хохирлыг одоо нөхөн төлөх замаар ч юм уу ямар нэгэн байдлаар одоо иргэдийн зөрчигдсөн эрх ашигыг одоо шийдвэрлэх асуудлыг ингэ тавьсан байгаа л да. Тэгэд нээлттэй хэлцүүлэг дээр бол үнэхээр тэр иргэдийн бол одоо 10 гаруй одоо гомдлуудыг бол хилцсэн. Тэгээд бүгдийг нь бол чөлөөтэй яриуллаа. Үнэхээр тэдний хувьд бол анх удаага одоо Монгол төрийнхаа ордонд Монгол төрийн их хурлын танхимд одоо жинхэнэ одоо олон жил тээж явсан тэр олон одоо найз нөхөд хамаатан садан тийм ээ хамт бизнес эрхэлдэг түнш ер нь ингээд олон хүрээлэлд энэ өнгөрсөн энэ хугацаанд одоо ямар айхтар одоо шудраг бусын хонглоор одоо хохирж
эрхээ зөрчүүлж тийм ээ маш олон одоо зовлон шаналд очснаа бол олон талаас нь ярьлаа. Тэгээ тэр бүгдийг бол үнэхээр манай олон түмэн үзэгчид, сонсогчид, уншигчид янз бүрийн шугамар бол авч мэдсэн байхаа тийм ээ. Энэ бол үнэхээр Монголын төр нүдэ таглаад, чихээ таглаад бүгдөөд одоо энэ бол бидэнд хамаагүй гэдэг дээгүүр гიშгээд явах ямар ч болцоо байхгүй. Тэгээ энэ бүгдийг бол бидний одоо нэг бүрчлэн одоо тэр яригцсан асуудлуудаар энэ дүүлэндээ оруулсан. Энэ бүгдийг бол ингээд асуудлуудыг ингээд тодорхой болгох ёстой. Алхам болгонд алхам ажил хэрэгтэй. Их хурл дээр ажлыгээс гаргаж энийхээ хариуг нэх нь засгийн газар хуулийн байгууллагууд дээр энэ дээр бол тодорхой хэрэг бүртгэх ажиллагаанууд бол явагдана. Дээрээс нь энэ чинь дандаа одоо нэг тэгээд байгаа байхгүй. Тэгэл нэг хүний эрхийг нэг хаанаас ч энэ сархишуурга ирээ зөрчсөн юм шиг тийм ээ. Гүү байдаг байхгүй. Энэ чинь бол байгалийн биш хүний гам шиг байдаг. Тэгээ тэр хүмүүсийнхаа одоо яг нэр устдаа тэр хүмүүс бол гомдлоо өгж юм тийм ээ. Тэгээд яг хүн дээр одоо эрх зөрчиж тийм ээ хууль зөрчнө гэдэг бол ч өөрөө тухайн албан тушаалны үйлчлэл гэмтрэх шүү дээ тийм ээ. Тэгэхээр тийм одоо гэмтрэх хийлээ гэдэг асуудлыг босгож ирж шít. Тэгээ тэр талаасаа бол энэ асуудлыг нөхөр нарийн нухацтай судалж эцсийн хариултын гартал бид энэ их хурлын ажлын хэсэгт бид нар бол орж ажиллана. Тэгээд эцсийн хариу гартал бол шахаж шаардаж одоо ард түмэнд дүн тайланг нь бол дүгнөх өгөх болно. А дээр нь энэ яг тэн дээр бол 10 гаруй одоо хүмүүс одоо нийтдээ бол олон хүн ирсэн гэтээ бол 10 гаруй асуудлаар шанал гомдлоо далангуй ярьлаа тийм ээ. Гэхдээ энэний цаана өргөдлөө өгсөн, эрхээсээ одоо айсан, болгоомжлсан, амжаагүй янз бүрийн хүмүүс байна. А өшөө эрхээсээ гомдол өгөхөөсөө айсан маш олон хүмүүс байна. Янз бүрээр ирээд уулзаад үнэхээр одоо энэ яаж явахыг бид харж байна гэх тийм ээ. Үнэхээр бид бол маш их хохирсон гэдэг. Тэгэд энэ олон хохирогчид одоо энэ шин цаг үеийн хэлмэгдэхсдийн холбоо байгуулж байна. Тэгээ тэр холбоотой бид хамтран ажилланаа. Ингэж өнөөдөр Монголын газар хөрсөн төр тийм ээ бид үнэхээр 30-аад онд бол хэлмэгдлийг дэлхийн түүхэнд орохоор хамгийн аимшигтай хэлбэрээр Монгол улс бид үтсэн. А энийг өнөөдөр одоо тэр үшиг буудаад алдгүй баг. Өнөөдрийн буудан хороож ална гэдэг чинь өнөөдөр бол хүний нэр хүндэд халдах, хүнийг одоо гутаанд доромжлох, одоо үр хүүхэд одоо ойр дотныхын хүмүүсийг хохироох, бизнесийг булааж авах, амьдрал ямар ч тийм гэрэл гэгээгүй болгох, үнэхээр төрдөө гомдох. Энэ бүгд чинь одоо хүн амьд байгаа боловч одоо бараг тийм үхэлтэй тэмцэх хэмжээний хүн тийм хохирол авсаж байгаа байхгүй. Тэгэхээр энийг бол өнөөдөр бид бол яавч зүгээр өгч болохгүй. Энэ асуудал бол өнөөдөр Монголын түүхийн шинэ цаг үеийн сургамж бол дахиж одоо энэ хуулийн цоорхон үүдийг бөгүүлж энэ бүх асуудлуудыг яг нэг мөр цаашаа дахиж төрдөө хүн болгох итгэлтэй би ямар ч нөхцөл миний төр намайг хохироохгүй, миний төрийн ажиллуулж байгаа өөргөөгөөд эрх мэдэл өгж байгаа тэр хүмүүс намайг хохироохгүй гэсэн тийм итгэлийг бий болох хэмжээнд бид нар ажиллана гэж бодож байгаа. Бүгдээрээ дандаа одоо юу гэдгийг хурцад ямар нэгэн байдлаар гомдсон хүмүүс байна. Тий, гомдсон, эрхэн зөрчигдсөн, тэрний тушаалаар тийм ээ. За зарим нь бол одоо хэл сэргээр байна, зарим нь бол хувийн өш хонжонгоор гэж ярьж байна тийм ээ. Зарим нь болохоор одоо угаасаа одоо шинэ зоригийн хэрэг гэхэд бол ерөөсөө одоо ямар зорилгоор юм бөмбөд энэ хэргийг бол одоо бидэнд бол тогтчлоо тийм ээ. Манай тэр хөр хүүхдүүд бол үнэхээр ямар ч энэ хэргийг үлдэх одоо үндэс байхгүй гэдгийг бол олон үндэсгөөс нь ярьж шээ. Өнөөдөр хэрэг нууцаас харангуут анх удаага л тэр бүх хэрэг асуудлуудыг би анх удаага тэр хэлцүүлэгдээ сонслоо. Үнэхээр бид нэг цаг гаруй одоо хэдэн хүний гомдол сонсоод тарчих юм бодсон чинь нийтдээ 5 цаг орчим бүр тасралтгүй. Бид нар бол үнэхээр өстой бос суух завгүй одоо тэр олон хүний зовлон сонслоо. Тэгэхээр бол үнэхээр бид бол маш их олон зүйлийг дарцсан услаас хойш шинэ үндэс хуулиа батлаад их л сайхан нийгэм байгуулж байгаа гэсэн. Үнэхээр хажуугаар нь бол бид бол маш том зүйлийг бол алдаж байгаа юм байна. Тэгэхээр энэ алдаагаа засах цаг болжээ. Монголын төр иргэдээсээ уучлах цаг болжээ. Энэ төрийн завхрал, хэлмэгдүүлэлт, алдаа энэ одоо асуудлуудыг өнөөдөр ил тод ярьж үнэхээр айдасгүй нийгэм бий болох юм зайлшгүй шаардлагатай байна. Анх бол нийлээд байгаа юм л да. Үнэхээр за одоо Монгол Улсын ерөнхийлөгч байсан хүнийг барьлаа, хорлоо тийм ээ. За тийм юмний сайд байсан хүмүүс гэлт, тийм их хурлын гишүүн байсан, тийм дарга, тийм том компани захирал гэх хүмүүс яг баярлдаг юм байлээ. За ашгүй тэднэрт юм байсан л байтаа болж тийм ээ тийх ёстой гэдэг. Тэгээ нийтээрээ тэр хөлөөмшөөр алга ташаал. Тэгэнгүүт одоо энэ дээр оодороод сүүлдээ бол ерөөсө Монгол улсад жирийн нэгч бизнесмен, жирийн нэгч төрийн албаач, ингийн нэгч иргэн өнөөдөр аюулгүй шудраг ёсны хүрээнд, хууль ёсны хамгаалтанд байх тэр баталгаа бүрэн алдагдсан байгаа байхгүй. Хэнийг ч юунд ч яаж өнөөдөр тийм эрхийн зорчвол тэр хүмүүс ярьж байгаа бол үнэхээр хэрвээ тэр тогтоогдсон бол аим шиг байгаа байхгүй. Зөвхөн хүнийг аваачаал бүр өөрт нь бүр
өөрийнх нь тавьж ирсэн асуудлыг өөрт нь тохоод 8 одоо бараг цаа зарах ялт тулгаад тэгж эцэст нь бол бүр маш тийм эргэлзээтэй асуудлаар тэр нь нөгөө амар огт байхгүй тийм ээ. Бүр огт хөндлөнгийн нэг юмар хүнд одоо ингээд ялт тулгаад тэшүүгээд тэгээ шоронгоос гарч байгаа чи их юм. Тэгээд чи олон юм ярил харин юмтай ярихгүй шүүгээд ингэж айлгаад гаргачихдаг юм биш үү. Тэгэл тэр хүмүүс өнөөдөр бол бөөн гомдол усууд ирээл одоо өөрийнхөө наагур учирлаад бүх асуудлаа ярьж шít тийм. Тэгэхээр энийг одоо Монголын төр өнөөдөр анхааралтай авч энэ одоо иргэдийн өмнө олон түмний өмнө ингээд нээлттэй ийм л сонсголоос өнөөдөр Монгол улсын их хурл айсан байна. Ийм имийг их хурлынхаа албан ёсны бүтцийн байгууллагаас ярихаасаа өнгөлцгөө хагартал айсан байна. Энэ бол буруу. Жухамдаа үүний тулд өнөөдөр бид нар ардчсан хувьсгал хийсэн, ардчсан үндсэн хууль баталсан, ардчсан төрийг байгуулсан. Үүний тулд өнөөдөр Монгол улсын их хурл оршин тогтнож байгаа. Хэрвээ иргэдийнхаа өмнө нүүрээ буруулж байгаа бол энэ бол Монголын төр биш. Энэ бол хэн нэгний одоо дарангуул, хэн нэгний захиалга, хэн нэгний зангарган дор байдаг энэ төр бол одоо төрөл биш юу юм гэдгийг бүүмэд тийм ээ. Өргөдлийн байнгын хоронд өргөдөл гомдлоо хэлж нээлттэй одоо хилцүүлэгт оролцсон хүмүүс ямар хугацаанд яаж одоо энэ байнгын хоронд хилцүүлэгт оролцсон хүмүүс яагаад тэгэхээр зэрэг тагнуулын ерхийн газрын дараа хурцтай холбоотой асуудлаар өмнө өргөдлийн байнгын хоронд хандчихсан байсан хүмүүс юм уу? Хилцүүлэг хийн гэсэн чинь хандсан хүмүүс юм. Яг зарим нь бол байн хандж ирсэн. Бүр төрөний одоо Бацаандан гишүүнийг өргөдлийн байнгын хоронд дарга байх үед ч бүр хандаад тэн хооронд ингээд холбогдох байгууллагууд нөгчдөг, тэгээд дарчдаг тийм ээ. Энд чинь ингээд биеийнхээ ингээд тийм ээ бурхайг нууж идэг юм тогтолцоо гарцсан юм байна шүү дээ. Бүх юм гүйцэтгэдэг. Тэр нэг ийм одоо хууль бус бизнесийн хөдлөө тушаал авдаг, одоо тийм албан тушаалаа шагнуулдаг, тийм гадаад дотоод томилуулдаг. Ерөөсөө ингээд ийм сүлжээ бий болцсон юм уу гэж харагдж илээ. Ер нь бол маш тийм ноцтой. Тэгээ одоо бол бид нар байнгын ороогоор дамжуулаад энэ өргөдлүүдийн цуглуулад өргөдлийн байнгын руу шилжүүлсэн. Одоо албан ёсоор дахиад тэгээ өргөдлийн байнгын бидэд сарын хугацаа хэрэгтэй гэж байгаа юм л да. Одоо тэр хуулийнхаа хугацаагаар яриад байгаа. Тэгээ энэ хугацаанд бол яг өргөдлийн байнгын ороогоор ярих асуудлууд бол яригдана. Тэрнийг ч хүлээхгүй манай энэ ажлын хэсэг бол их хурл дээр одоо үйл ажиллагаагаа явуулаад тэгээд энэ холбогдох хуулийн байгууллагууд нь энэ бүх асуудлуудыг нөгөөд тэгээд жинхэнэ одоо хариуг нь аваад тийм ээ. Ингээд эн чинь хууль эрх зүйн процесс. Ер нь хүний эрхийг зөрчил, хүнийг одоо тийм ээ дарамтлан, хүнээс одоо бизнес булаанч гэдэг юм уу. Энэ бүх чинь бол амар ноцтой хэрэгүүч дээ тийм ээ. Хүнийг одоо хууль бусаар барьж хорин тийм ээ. Бид одоо эрүүгийн хуулийн чухамдаа энэ асуудлуудыг маш их анхаарч оруулсан. Гэхдээ яг энэ бүх хэрэгүүд бол өмнөх эрүүгийн хуулийн үед гарсан хэрэгүүд байгаа л да тийм ээ. Тэгэхээр бол тэрнтэй нь уялдуулаад ингээд бол тэгтэл бол энэ аль ч үед бол үнэхээр төр албан тушаалтан энэ их мэдлээ буруу ашиглах үүнийгээ бол ингэж хүний одоо язгуур эрх ашигыг зөрчиж түүний одоо жинхэнэ одоо хууль ёсны эрхийн бол жинхэнэ хэлмэгдүүлсэн ийм нөхцөлд бол одоо маш тодорхой бол хуулиуд бол үүсгэх ёстой тийм ээ. Бидний түүхэн сургамж бол өөрөө энийг бол хийж өгсөн байхгүй. Тэгээд энэ дээр бол дараа нь бол бид нар бол байн одоо олон нийтэд иргэддээ бол мэдээлэл өгж явах болно тийм ээ. Энэ бүх чиглэлээрээ бид нар санал дүгнэлтүүд бол гаргацсан байна. Энэ санал дүгнэлтүүд нь одоо юу юм бэ? Ямар хөө байдлаар үр дүн төрнө гэж төлөвлөж байгаа юм бэ? Та хэлж дээ түрүүн 3 өндөрлөгт хандсан байгаа гэж. Нэгэнт одоо юу гэдгийг шүүхээр шийдэгдсэн хэргийн талаар ерөнхийлөгчид одоо бичлээгээд засгийн газарт бичлээгээд их хурл руу бичиг өглөөгээд юу өөрчлөгдөнө гэж үсэж байгаа юм бэ? За ямар ч байсан өөрчлөгдөх хууль эрх зүйн тогтолцоо бол байгаа тийм ээ. Яг өнөөдөр бол энэ байнгын орны тогтоол биш. Гэхдээ энэ хилцүүлгээ зохион байгуулсан гишүүд ингээ өөрснөө ингээ тийм ээ. Гишүүн болгон чинь өнөөдөр ард түмнээс сонгогдсон төрийн өмнө одоо тодорхой үүрэг хүлээсэн тийм ээ. Иргэдийнхээ өмнө үүрэг хүлээсэн нийт иргэн хуулийн өмнө үйл ажиллагаа явуулалтаа бүрэн эрхтэй гишүүд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ гишүүдийн тавьж байгаа асуудал бол яг хууль ёсны дагуу үнэн зөв одоо хариултууд хийх ёстой, үнэн зөв мэдээллүүд хийх ёстой. Энэ бүх асуудлууд шалгалт тогтоож тийм ээ. Ингээ бодиттой одоо үнэн тогтоогдож энэ дагуу бол арга хэмжээнүүд авах ёстой. Тэгэхээр энэ бүх иргэд үнэхээр тэр хууль бусаар хэлмэгдүүлж хэлсээр одоо янз бүрийн одоо хэрэг төв хийсэн тийм ээ. Ингээд эрхэн зөрчигдсөн бол тэр бүгдийг иргэд засах энэ нөхцөл болцоог бол их хурлын гишүүдийн хувьд бол бид нар эцсийн хүртэл бол энэ үр дүнгийн төлөө явна гэдэг нь ойлгомжтой. Нээлттэй хилцүүлэгт оролцсон иргэдийн ярьсан бүхэн үнэн гэдэгт их хурлын гишүүд та одоо 22 гишүүн те хилцүүлэг зохион байгуулсан гишүүд яагаад ийм итгэлтэй байгаа юм бэ? Магадгүй тэдэнд хувийн өш хонзон, магадгүй ашиг сонирхол байгаа учраас эргээд худлаа ярьж иж болцсохгүй юм шүү. Яг уу аль нь магадлал тийм ээ. Гэхдээ бол тэр олон иргэд ирчгээд бүгдээрээ яг ингээд нэг тийм бүр хуйлдсан юм шиг тэгж
худлаа хэрнэ гэж тэр бол бас магадлал багтаа л да. Дэж хэрэг одоо би тэрийг бас үнэн гэж хэлээгүй шүү дээ, тийм ээ. Ийм юмнууд яригдж байна, тийм ээ. Ийм эрх зөрчигдсөн, хууль зөрчигдсөн байх болзошгүй байна. Тэгээ одоо энийг бол одоо жинхэнэ хуулийн дагуу үнэн мөнөд тогтоох хэрэгтэй биз, тийм ээ. Тэгээд одоо тэр хүмүүсийн хувьд бол өнөөдөр хамгийн аимшигтай нь юу гэсэн ингэж хэлдэг юм байна л да. Энэ бүх хүмүүс ярьж байгаа хэрэгүүд чинь нууц гэдэгт хамааруулцдаг. За. Тий. Тэгээд бүх юм нь хаалттай хийчихдээ. Тэр дотор нь бол ингээ хараадахад бол ерөөсөө нууц юм байхгүй байхгүй баг. Тэгээд хаалганы цаана тэгэл тэр хүмүүсийн ерөөсөө ингээ бүх одоо хэрэг нь тэгээд тийм жүжиг тоглоод явчихдаг юм уу хаашаа тийм ээ. Тэгэхээр одоо энийг одоо эргэж авчраад хэл болгоод ингээд олон түмний хяналт олон хуульчийн нүдэн дор шийдэхэд бол бас нэг өөр болно да тийм ээ. Ингэж одоо бид чинь 30 онд хэдэн 10 мянгаар нь буудсан хүмүүсээ өнөөдөр хүртэл одоо хэлсэн хэрэгэд нь цагаатгаал яваад байгаа биз дээ тийм ээ. Тэгэхээр одоо 50 60 жилийн дараах нь болж байгаа юм чинь энэ 5 6 жилийн дотор болсныг бол болох ёстой тийм биз. Тэр тусмаа өнөөдөр тэр хүмүүс тэгэхээр амьд сэрүүн дээр нь тэр үр хүүхдүүдийн тэр одоо ор дотныхын хүмүүсийн ээж аавын одоо сэтгэлийн одоо амар тайван өгөх ёстой л доо тийм ээ. Тэгээд тэр олон хүмүүсийн асуудлууд ингээд нэг доор ингээд бүгд хуримтлагтаад ингээд нэг доор яригдж байгаа нь өөрөө эн чинь бол нэг тийм тохиолдол мөн үү биш үү гэдэгт бол бидэнд маш их эргэлзээ төрж байгаа байхгүй. За санал дүгнэлтээ өгсөн гэж юм те. Эргээд одоо ямар хуу байдлаар хариу хүлээж байна хугацаа ч юм уу байгаа юу? Иймэрхүү бичиг хаягдсан бичгүүд бол олон очдог тийм ээ. Бүгд хуулийн хугацаатай тэгээд холбогдох байгууллагууд нь энэ чинь шалгана үнэн мөний тогтооно. Бид их хурл дээр ажил хэсэг гаргаа тэр ажил хэсэг дээр байнга тэр хариултуудыг авч явах болно. Тэр дагуу олон түн мэдээлж явах болно. Үнэхээр иргэдэнд худлаа мэдээлсэн бол иргэд худлаа мэдээлж яа гэдэг тийм ээ. Хуулийн байгууллага тэр албан шаардлагууд зөв байж яа гэдгийг мэдээлэх болно тийм ээ. Хэрвээ үнэхээр тэнд одоо хууль зөрчсөн эрх зөрчигдсэн асуудал байгаа бол тэрийг нэг бидний талангүй л ярина. Бидэнд бол үнэхээр аль нэг талд нь орох ямар шаардлага байхгүй шүү дээ. Бид бол хуулийн дагуу бүх юм яг ил тод үн зөвөр одоо үнэн мөн тогтоогдох ёстой тийм биз. За төрийн ордны нэг танхимд нээлттэй хэлцүүлэг явж байхад улсын хурлын нэгдсэн чуулган хаалттай хуралдаад гишүүдийнхээ олонхын саналаар бүгд найрамд Солонгос улсад Монгол улсаас ухилчин сайдаар хурц гэдэг хүнийг томлоод дэмжиж явуулсан. Өнөөдөр яриад байгаа. Өнөөдөр энэ 12 иргэний гомдол явж тэр хүн толбогдож байна. Гэтэл тэр хүн Монгол улсаа одоо гадаад төлөөлөх хилчин сайд болохоор явах гэж байна. Тэгэхээр чи эн чинь одоо эзэнгүй хэрэг болох гээд байгаа юм шүү. Гаагүй. Тэр гадаад дамжигдаад явчих болно тийм ээ. Тэгээд энэ одоо ямар хугацаанд явахыг тэр ч бас тодорхой хугацаа бий тийм ээ. Энэ хугацаа чинь дор хаяжлаа. Төрөөнийхөө үзэхэд болоо тийм ээ нэг сараас ахуулаад хагас жилийн ч хугацаа байгаа. За дээрээс нь за явчлаа гэж бодоход тэр хүн бол одоо хариг явчихгүй шүү дээ тийм ээ. Хизээд өнөөдөр ч гэсэн гадааддаа томигдоод ажиллаж байгаа өчнөө хүмүүс одоо хуулийн өмнө хариулах ёстой хариултаа өгөөл тийм ээ. Хариуцах ёстой ажлаа хариуцаад явдаг. Тэгэхээр бол одоо өөр газар элчин сайдын яамд ажиллаж байна гэдэг чинь бол Монгол улстай хамааралгүй болж байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэрээс Монгол улсынхаа одоо хүрээлэл Монгол улстай л байж байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. Бол олон ч тийм хүмүүсийг би мэднэ тийм ээ. За Тагнуулын ерхийн газрын дарга хурцтай холбоотой асуудал дээр та шүүхэд одоо гомдол гаргана гэжсэн. Та ямар нэгэн шүүхэд гомдол гаргасан уу? Ямар утгатай гомдол вэ? Өөрийгөө гүтгүүлсэн гэж үү? Тий, одоо яг чуулганы хуралдаан дээр байж болохгүйгээр ер нь бол ингээд хүмүүсийг тэгдэг л одоо байдал хандлага харагдаад байна шүү дээ тийм ээ. Одоо шинэ өмнөх их хурлын хотхон байр гишүүнийг тийм ээ эхнэрийнхэн дансанд 400 сая доллар байна гэл тийм ээ. Хүн болгон үзэн ядж байгаа юм чи тийм ээ. Бараг тэр дор нь авчиад заазаар авцсан бол бараг хүмүүс халга ташна. Хүн болгон үзэн ядж байгаа байхгүй. Тэгээ дараа нь үтсэн чинь тэр нь 40 сая ч төгрөг биш ч үлээ гэж гарч байгаа байхгүй тийм ээ. Гэхдээ тэр хооронд бол тэр хүнийг одоо хавьяарч хориод тийм ээ. Үнэхээр тэр бүхлүүтэн айлаар Монгол улсын нэг иргэнийн айлаар бол аимшигтай тохиолдол дуусч ирсэн бүгд одоо нүдэн дээр үзэх байгаа биз тийм ээ. Тэгэл хэвлэлийн байгууллага тэгэл нямдор 40 сая доллар одоо ингээл Эрдэнэт шахаа хийсэн байна гэж мэдэгддэг тийм ээ. Бацсандангийн одоо ах нь тэгсэн байна гэл намайг чинь одоо юу аимшигтай тийм ээ. Одоо шууд тийм ээ хойд солонгос би амьдралдаа хойд солонгосын тийм хүмүүстэй ерөөсөө уулзаж үзээгүй тийм ээ. Одоо яг гал биосны гадаад яамны хэлцээрийн журмаар л биш бол тийм ээ. Юу тэр 8 хийх мөнгө авч өгөлцөх тийм ээ. Бүр улаан цан тийм ээ. Бүр байгаль байхгүй. Үнэхээр тэр дор бол үнэхээр ямар ч хүн тэрийг сонсоод Тагнуулын дарга хэлж байгаа юм чи баг намайг шууд буудахад бэлэн байсан баг. Энэ ёстой бүтэхгүй итгээд тэр дотор буудсан бол хэн ч өрөвдөхгүй. Одоо ингээд тэрэн дээр бол үнэхээр яалтчгүй гүтгэлэг юм чинь тийм ээ.
Тэгээд нэг хачин захиа яриад тэр захиа нь 6 сард ирсэн гэж байгаа. Тэгээд бүх юм үзэхэд бол ерөөсөө тэр чинь нэг захиач биш тийм ээ. Нэг хэмжлэх бол огт биш. А зүгээр тэнд хэрэгэд одоо энэ хүнтэй холбоотой нэг тийм мэдээлэл тэр хэрэг дотор явж ийсэн. Тэр нь бол угаасаа бүр тэр хэрэг явж явах үед шалгаад тэм нэг өтгөлөг яваад ингээд бүх юм тогтогдсон асуудал шүү дээ. Тэгээд тэр нь бол аль биесний захиа биш. Тэгээд авиртаа тэмцээс нэг талд бол хэрэг нээсэн, захиа авсан гэдэг. Нөгөө талд нь бол үгүй энэ хуваараа нэг юм авчиж өгсөн. Нэргүй, бүртгэлгүй, тамгагүй, тэмдэггүй болохоор элчин сайдын яамнаас асуусан тэрийг нотлохгүй байна. Тэгээд бид нар яач болохгүй гэдэг ингээд хоёр талд өөр юм яриад яваад байгаа. Тэгэхээр энэ бүхнийг яах ёстой шүүх, учрыг олж өгөх ёстой. Миний нэр төрөөс эргэх ёстой. За тэгээд хурц бол хаан уул дүүрэгт амьдардаг би маш сайн мэднэ. Тэгээд чинь гэртэн ч гэсэн дээр үед одоо тэр хэрэг явдлаас өмнө бол одоо харьцдаг байлаа тийм ээ. Очиж уулздаг байлаа. Манай тэнд бас хүн амтантай над намайг уулздаг байлаа тийм ээ. Гэрт нь би дээж шүүхийн дарагтаа хүртэл таарч л байсан тийм ээ. Тэгэхээр бол над гэрчүүд байгаа тийм ээ. Тэр үед бол энэ асуудлуудыг над дээр хүнтэй ярьж исэн. Би бол заа наатахаа шалгуулаа. Надад бол ямар ч асуудал байхгүй гэд янз бүрээр дарамтлах гэж оролдож исэн. Тэр бүх асуудлуудыг өнөөдөр шүүхтээр босгож энэ бол хуулийн хүрээнд яригдах асуудал. Би бүгдийг нь бол өргөдлөө бичээд бол өгч гисэн. Харамсалтай нь бол хаан уул дүүргийн шүүх янз бүрийн шалтгаанаар одоо хоёр дахь буцааж байна. Өнөөдөр одоо намайг иргэний их хурлын гишүүний хувьд намайг үтгсэн юм байна л да. Тэгэхээр би иргэний хувьд өгчихгүй юу? Хуулийн дагуу. Тэгсэн чинь таны иргэний их хурлын гишүүний хувьд үтгсэн байхад та иргэн болд их хурлын гишүүн болдыг төлөөлөхгүй гэдэг нэг тийм сонин дүгнэлт гаргаад буцаад өгсөн. За. Тэгэхээр би заагаад их хурлынхаа гишүүний балаан дээр бичээд өнөөдөр өгчлөө. Тэгсэн чинь бас зарим нэг юм дутуу гээд одоо буцаасан. Гэхдээ яг одоо авчих хахт найд чинь тэр одоо янз бүрийн нэмэлт хураамж, нэмэлт материалууд нэгсэн байлээ. Тэгээд тэднийг бүрдүүлээд өгөхгүй л үзэндээ. Тэгээд эцсээ туртал бол ямар ч байсан шүүхэд одоо зөрчигдсөн эрхээ сэргийлэхээр болов өгнө. Та нөгөө бүлгийнхаа даргын өрөөнд болсон одоо яриагч юм уу үйл явдалтай холбоотойгоор гэрчийн мэдүүлэл өгөхөөр дуудагдсан гэж хэлсэн. Та гэрчийн мэдүүлэл өгсөн үү? Өгсөн тийм. Тагнуул дээр хэрэг нээсэн юм байлээ. Тэгээд ээж надаас асуусан тийм ээ. Гэрчийн мэдүүлэг өгсөн би очиж өгсөн. Тийм ээ. Босон үйл явдлыг л яг юу болсныг л яриад өгсөн. Тэгээд сүүлд бол тэр хэрэг юу болсон яа хаагдсан гэж зарим нь хэлэхэд аль биесээ надад хаасан нээсэн гэж бол хэлээгүй л дээ. Тагнуул дээр та мэдүүлэл өгсөн. Тагнуул дээр өгсөн. За 2020 онд одоо Тагнуул ерхий газрын дараа гасан хурц нэр дэвшнэ. Эрдэнэт та хоёр дэмжээрэй гэсэн ийм зүйлийг хэлсэн гэсэн. Энэ үнэн үү? Үнэн. Тэгээд ер нь сүүлдээ бол тал талаасаа ярилцаад одоо ингээд нэг намын бид тийм ээ. Одоо нөгөө намын нэг сайдын эсрэг одоо бид ингээд тийм ээ биентэйгээ хэрэлдээд ингээд биенийхээ мууг үзээд миний хувьч гэсэн чи ийм гүтгэлгээр одоо чи хаашаа өрх яаж байгаа тийм зүг зүгээр байж байгаа намайг тийм урд нь ингээд зүгээр харьцдаг л байсан. Өнөөдөр юу болоод нэг юм хоёрын хооронд ус төр хийж хүн дээр чи ийм муухай гүтгэлийг хийж байгаа тэгээ сүүлдээ за ер нь боли ойлголцлоо. Дэж ирэг цагдаа зэрэг одоо хүчний байгууллагын хүн хэнийг ч хардах хэрэгтэй тийм ээ. Хэний ч талаар юу ч бодож явдаг юм билээ. Тэр бол тэр өөрийнх нь хувь хүний хүмүүсийн асуудал шүү дээ. Тэрнийгээ тэгж олон түмний өмнө тэгж гаргадаг нь бол үнэхээр буруу. Тэр талаасаа одоо ингээд одоо залруулад ингээд явах юм. Тэгээд ер нь бол би дандаа л нэг юм ажил хийждэг. Одоо ер нь ингээд 20 онд ер нь одоо их хурлаа дэвшин шүү бодвол намаасаа дэвшин шүү гэж байгаа юм байлгүй те. Тэгээд одоо та нар бүлгийн дарга те одоо их хурлын гишүүн бид дэмжээрэй л гэж хэлээ. Тэгэл одоо дэмжнэ л гэлээ. Одоо үнэхээр ингээд шударгаараа сайн ингээд засраад юм ингээд зөвтгөөд явах юм бол одоо тэгээд наман дэмжээд гарч байгаа хүнийг би эсэргүүцээд яах вэ тийм ээ. Тэгээд гэхдээ нөгөө талд нь бол маш их одоо зөв хурж байгаа зүйл бол тэгээд огт худлаа тийм ээ. Тэгээд бүр зориуд тэр яриаг бүр мушгин гуйвуулж тийм ээ. Хүнийг гутааж, доромжилж, бүр нэг бахан хангасан ийм байдлаар дараа нь тэгэл үргэлжлүүлээд л одоо тэр байр сууриа өөрчлөхгүй тэр тэнд ярьсан зүйлээсээ бол 180 градус эргэжчихсэн ийм бодлого явуулж илээ л. Тэгэхээр бол энэ бол хүн биш юм байна гэдгийг би ойлгосон. Энэ бол одоо юу гэдэг хүний яриагаар яриад тийм ээ. Хүн хоорондоо одоо ойлголцоод хууль ёсны юм яриад бол нэмэргүй юм байна. Зүгээр тэр одоо өөрийнхөө тэр ямар зорилго байдаг тийм ээ. Тэрнийхээ төлөө бол хэнийг ч яаж тийм ээ гიშгэж дэвсэлж одоо эрхийг хохироож тийм ээ. Одоо яахаж бэлэн одоо тийм л хандлагатай болцсон юм гэж харагдлаа. Хойд Солонгост 300 мянган Америк доллараар зэвсэг зарсан гэдэг. Энэ асуудалд таны тайлбар өгснийг одоо хүмүүсээс харсан баг. Гэхдээ Оросын одоо байгууллагын мөнгийг Оросын байгууллагт
өгсөн ийм л асуудал байгаа гэсний үйлбэр таны яриан донд байсан л да. Тэгэхээр та тайлал хэлэх ёстой юм шүү дээ. Ань тийм тайлбар зөндөө хэлээд байгаа шүү дээ. Харин ашгүй эн чинь ингээд юм байхгүй. Бас энэ чинь ингээд нууц ингээд товт шалгасан байхгүй. Тэгээ нууц гэж шалгаад тэгээ бүх юм ягаад тэгээ прокурорд очиж хүчингү болсон худлаа шүү дээ. Энд чинь яг өөрснөө бүх юма тогтоогоод тэгээд ирэл одоо шийдэгцсэн асуудал тийм ээ. Зарим нэг одоо тэр хүн амтан залсан ямар зүйл ингээд нууц юм чи би мэдэхгүй тэр иргэн уншсан биш тийм. Ямар ч байсан зарим хүн бол ял эдэлсэн. Тийм биз? Тэр одоо би тэр хүмүүсийн бол ял эдлэх тэр асуудлыг бол ямар судалж үтсэн биш юм. Тэгэхээр энд хэлж чадахгүй. Гэхдээ яг юу болсон гэхэлэр уул нь юм надаас өмнө засгийн газрын хурлаар одоо энэ онгоцны сэлбүү чинь зэвсгэлээс хасагддаг байхгүй. Бүр хасагдчихсан засгийн газрын тогтоолт. Тэгэхээр эн чинь юу гэхэлэр эн чинь зүгээр жирийн төмрийн хаягдал. Яг нь өмнө бол онгоцны сэлбүү байсан. Өнөөдөр бол энэ төмрийн хаягдал байхгүй. За тэгээд тэр онгоц хийдэгч арай л үнэтэй металл байдаг юм байгаа биз дээ. Гэхдээ бол бид нар бол олон улсын гэрээр Оросоос авсан зэвсгэл техникийн альва материалыг бол зөвхөн Орос холбооны улстай л зарах хэрэгтэй. Тийм л асуудал орж ирсэн. Оросын холбооны улсын компани Монгол түншүүттэйгээ хамтраад Батламын аль бие усны асуудал тавиад танаад ийм төмрийн хаягдал байгаа. Энийг бид нар авъя гэх. Ингээд энэ дэр гэрээ хийгдээд тэг нийтдээ чинь жоохон гэрээ шүү дээ тийм үү? $240 мянган гэрээ. Тэгээд энэ төмрийн хаягдлыг авнаа гэдэг. Тэгээд тэр хүрээндээ л явсан дөнгөж ажил аваад дөнгөж удаачгүй байсан тэр үед л ингээл ширээн дээгүүр дамжаал сайдын зөвлөлөөр хэлцээл аюулгүй зөвлөл танилцуулагдаад тагнуулын байгууллагын хяналтандор ингээл бүх юм ингээл явсан асуудал байхгүй. Тэгсэн сүүлд эн чинь бол тийм ээ танаа энэ компани чинь өөрснөө Орос руу биш байна. Дамжуулах гэдэг байна гэсэн юм гаднаас бүр тийм сураг чимээ ирдэг байхгүй. Тэгэхээр би зогсоолгоцсон. За болохгүй. Энэ янз бүрийн энэ хэрэгцээний тавигдахад зогсоолох болохгүй. Тагнуулын байгууллагч энд оролцоод ингээд хяналтаа тавиад энэ угаасаа дэг журмын асуудал. Ингээд явж ирсэн харин сүлд ингээд зогсоочингууд яах вэ? Цаанаа өөр төлбөр үүсдэг юм байгаа ч тийм. Тэр үед хойд солонгосын компани гарч ирж байгаа байхгүй. Бид авах хэрэгтэй юм аа гэх. Тэгвэл ерөөсөө энэ цуцлаа. Тэгээд бид цуцлаад Оросын холбооны компанид мөнгөний үг гэж тушаал өгөөд ингээд энэ асуудлыг тухайн үед л дуусгасан. Тэгээ нөгөө хойд солонгосын компани гомдолтой биз дээ. За энэ гомдол бол манай юм. Бид нар бол хизээч хойд солонгосын компанитай гэрээ байгуулаагүй, харьцаж үндэс байхгүй тийм биз. Ягаад гэвэл энэ бол та нарын тустай асуудал. Ингээд энэ чинь ерөөсөө нууц юм байх хэрэгтэй байхгүй. Яг бол нөгөө юм чинь зэвсглээс гарсан юм чинь зүгээр төмрийн хаягдал байхгүй. Тэгээд ингээд тэр зорчмаараа бүх гэрээ хийгдсэн. Тэгээд энэ чинь дараа нь бол одоо тагнуулын байгууллага тэр үеийн Л.Болдгийн Болд дарах гэж байсан. Бүгд мэдж байгаа. Тэр үеийн аюулгүй зөвлөлийн бүх одоо нарийн бичгийн дараа нар. Хурцч өөрөө тэр үед аюулгүй зөвлөлийн нарийн бичгийн дараа байсан. Энэ бүх мэдээллүүд жирийн дээгүүр нь дамжаал гарсан байна. Ерөөсөө бүх төвшөндөө одоо энэ асуудлыг чинь хянаад үнэхээр Монгол улс яг л чинь Монгол улсын олон улсын нэр хүнд байхгүй. Энийн цаан чинь бол одоо нүүбээс хүртэл анхаар орго ирээд. Одоо ингээд та нар янз бүрийн тийм зэвсэг одоо техник ийм харилцаанд тэр оронтой орчих үе тэр чинь бол нүүбийн хоригтой байгаа учраас. Тэгээ бид нар үнэхээр тийм байхгүй бүр шинжээч ирээд бүх юм төгнөөд ингээ хаацсан асуудал байхгүй. Харин сүүлд тэгээд энийг хаалттай хэрэг гээл тэр хүмүүсийг одоо ямар учраас одоо тэр хүмүүс гинтгэн одоо нэг цаанаа над тарагдахад бол нэг тийм бүтэлтэй бүтлгүй 8-ны асуудал байгаа. Тэгтэл тэр чинь нэг том хэрэг болгоод тэгэл одоо тэр хүнд нэг барьж хориол ял өгөөлсэн. Тэгэхээр энэ бүгдийг одоо ил болгох хэрэгтэй. Ил болгоод олон түмний өмнө маш ойлгомжтой болгох хэрэгтэй. Айгүй бол бас энэ ярьж байгаа шиг ийм хилмигдэл явсан ч гэж магадгүй тийм биз. Зүгээр одоо тэр хүмүүс хоорондоо тэгээд тэр аж ахуй маргаанаа шийдэх хэрэгтэй байсан. Дунд нь орж ирэл одоо тийм ээ. Одоо хуулийн байгууллага албан тушаалтнууд ямар арх ашиг сонирхлоор байдгийг тийм ээ. Одоо улс төрөд ашиглах сонирхолтой байсан юм уу? Юу ч гарч иж магадгүй шүү дээ. Би бол одоо янз бүрээр хардж эхэлж байна өөд тийм ээ. Юм л бол нэг юм гаргаж ирэл хүний нэр хүнд сонгуул орохлоор миний тухай яг энэгээр кино гаргадаг байхгүй. Нэвтрүүлэг хийдэг. Тэгээд миний тойргуудаар очиж сонин тараадгийг. Энэ хүн одоо зэвсэг 8 альсан, зэвсгээ 8 альч идэр гэл. Тэгээд бүр инээ төрмөр. Тэгээд ингээд хүнд ингээд наацаа. Тэгээд тэрийг би тайлбарлая гэхэлэр нууц. Улсын нууц задлж болохгүй. Тэгээд ашгууд өөрснөө задлсан учраас одоо энэ талд нь би тэг ийм болсон юм аа гэдэг нэг сайхан ойлгомжтой тайлбар өгөх эрх нээгдэж байна л да. За, та бүхэн ярилцах цаг энэ түрээд дуусчихна. Үзэгчтэй өнөөдөр улсын хурлын гишүүн Болдтой цаг үеийн асуудлаар ярилцлаа. Хамт байсан танд баярлалаа.